Сайн бацхан хүүхдүүдээ эцэгчүүдээ иргэний ёс зүйн боловсрол хичээлээ эхлүүлцгээе. Хичээлийн бэлтгэлээ хангаад цэнгэр дэлгэцэндээ ойртон суугаарай хүүхдүүдээ. Бид өмнөх хичээлээрээ иргэн тойрныхоо хүмүүсийн ач тусыг танихгүй өнгөрч болохгүй гэдгийг ойлгон үргэлж анзаарч анхаарал тавьдаг байх ёстой талаар ярилцсан. Тэгвэл өнөөдөр аливаа бэрхшээлийг давн туулдгийг ухаарах зорилготойгоор хамтран ажилцгаая. За хүүхдүүд бид хичээлээ гэрийнхэнтэйгээ хамтарч хийж байгаа. Тэгтээ энэ удаан хугацаагаар дэг журам баримтлахад бэрхшээл их байгаа эдий ч энэ бэрхшээлийг даван туулахад аав ээжүүд маань гэр бүлийнхэн маань бидэнд тусалсаар байгаа. За тэгэхээр хүүхдүүдээ бэрхшээл гэж юу хэлдэг юм болоо? Чиний бодлоор бэрхшээл гэж юу хэлж болох вэ? Гэрийнхэнтэйгээ ярилцаад бичиж тэмдэглээрэй хүүхдүүдээ. Бэрхшээлийг давн туулахад юу чухал вэ? Чагсаан дурдаарай. Аливаа асуудлыг шийдвэрлэх, зорилготой хүрэхэд тулгарч буй хүндрэл саадыг бэрхшээл гэдэг. Хүүхэд бүрт янз бүрийн бэрхшээл байнга тулгардаг. Дээрх үйлсийг бэрхшээл гэж бодъё. Дараах өгүүлбэрүүдийг уншаад бэрхшээлийг аль улан дээр хэлж болохыг зөөрлөн бодоорой. Дахиад л нэг саад би ийм хэцүү гэж бодоогүй шттэ. Аль улан дээр тохирох өгүүлбэр байна? Дүгнэлт хийгээрэй хүүхдүүдээ. Энийг ч би даваад гарчихнаа. Дуусах болоогүй юм байхдаа дахиад бэрхшээл. Оо түрүү чихийг бодвол арай хялбархан юм байна. Надад хэн нэгэн туслахгүй бол би ийм бэрхшээлтэй хэцүү зүйлийг ганцаараа хийж үнэхээр чадахгүй нь гэсэн өгүүлбэрүүдийг дугаарлан тунгаан ярилцаарай хүүхдүүдээ. Бичлэгийг үзээ төрсөн сэтгэлээ бичээрэй хүүхдүүдээ. Хэсэг мэлхий ой дотор явж байтал хоёр нь гүн нөхрөө унчихжээ. Бусад мэлхийнүүд нүхийг тойрон харж гүнзгийг нь гайхацхан. Та хоёр ч наанаасаа гарахаас өнгөрчтэй гэж хэж байв. Гэсэн ч нөгөө хоёр мэлхий тэдний хэлснийг тоолгүй гарах гэж оролцоор байлаа. Тэр хоёрын хичээж байгааг тоосон ч юмгүй дээр байсан мэлхийнүүд та хоёр хизээч гарч чадахгүй болж үз гэсээр байсан юм. Эцэст нь нүхэн дунсан нэг мэлхий нь тэдний хэлж байгаад итгэж бууж өгөөд өхөж гин. Харин нөгөө мэлхий нь чадах чинээгээрээ хичээн үсэрсээр л байлаа. Тэгтэл дээр байсан мэлхийнүүд дахиад л өөрийгөө зовоохоо болоод зүгээр үхэх гэж хашгирцгааж байсан юм. Мэлхий харин улам хичээн үсэрсээр байлаа. Тэгээд сүүлийн удаа нэг сайн үсэртэл нүхнээс гарчхан тэр. Бусад мэлхийнүүд яаж гарч чадсныг гайхацгааж байв. Гэтэл тэр мэлхий үнэндээ дүлий байсан бөгөөд бусад нь тэрнийг гаргах гэж зоригжуулж байна гэж бодсон аж. Хүмүүс чамайг ямар нэгэн зүйлийг хийж чадахгүй гэж хэлбэл дүлий юм шиг л бай. Зарим хүмүүс өөрсдөө чадахгүй болохоор чамайг байнга доош татах гэж оролдоно. Харин чи үргэлж өөдрөг байж мөрөөдлийнхөө төлөө өөртөө итгэлтэй байх хэрэгтэй. Чи заавал чадна. Гэрийн даалгаврт дараах дасгалыг уншиж танилцаад гэрийнхэнтэйгээ ярилцаад таатай таагүй мэдрэмж болох талаар дүгнэлт хийж ярилцаарай. Самбрын өмнө гарахд чинь шоолж инесэн хүүхдийг чамаас хариугаа авандаа гэж бодсон бол энэ ямар мэдрэмж яах вэ? Ангийнхаа хүүхдэд датаархаж би ч бас ийм гоё ганга юм авандаа гэж бодсон бол ангидаан болсон маргаанд чи буруутай боловч багштай өмнөний хилээгүй. Харин чиний оронд гэмгүй хүүхэд зэмлүүлсэн бол өрөөгөө цэвэрлгэж ээжигээ хэлэхэд ундууцсан уурлж яршигтай юм гэж бодсон бол ангийнхандаа алим авч өгмөр санагдаад аав ээжээсээ асуулгүйгээр мөнгө авсан бол үзгээ мартаж ирсэн ангийнхаа хүүхэдд илүү балаа гаргаж өгсөнгүй гэтэл тэр хүүхэд багшид зэмлүүлсэн бол дэлгүүрээс юм худалдаж авахд чинь худалдагч андуурын хариултанд 500 төгрөг илүү өгчихлөө. Чи түүнийг мэдсэн боловч буцааж өгөлгүй бушуухан гарч явсан бол жихэр идэж болохгүй гэдгийг мэддэг. Бас шүтчин хорхойтсон байсан ч жихэр олныг идсэн бол
За өнөөдрийн хичээлээр хүүхдүүдээ сэтгэлийн хөдөлгөөн мэдрэмжээс шалтгаалдгийг ойлгож таатай таагүй мэдрэмжүүдээ ялгаж чаддаг боллоо. Өнөөдрийн хичээл дамжилтаа оролцсон хүүхдүүд та нартай баярлалаа.